Монгол тулгтны зүүн эрхэм улаан золот монголчуудаа зориуллаа. Сайн байцгаана уу? Энэ удаагийн нэвтрүүлгийн зочин хойморт Монгол улсын ардын жүжигчин, төрийн сойрхолт, зууны манлай, дүүрэн дуучин, хорлоогийн урт насан морилон ирсэн байна. Ер нь дуу гэдэг хүний ингээд дууг аваад ингээд дуулах гэхэд тэр хүний дуулах сэтгэл, тэр дууг сайхан дуулах юмсан гэсэн хүсэл, тэр их бяртанхэ ер нь дуучны хаанаас гардаг юм бэ? Энийг бол би товчон хэлэхэд энэ бол зүрхнээс л гардгийг. Ардын энэ дуужгийн ансамбль ерөөсөө юм хийж чаддаггүй байсан байхгүй. Ер нь явцгүй нөхөр байсан байхгүй тийм. Тэгээд багш намайг цооцоогч намайг зарлагч Зарлагч хүртэл хий. Зарлагчаа харин дүнхэн хийгээд байсан гэж. Мундаг гэж. хийжсэн гэсэн. Монгол тулгтны зүүн эрхэм.